Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ханаа банкны дэргэдэх олон соёлт гэр бүл хүүхэд залуучдыг дэмжих төвөөс хүүхдүүдийн сургалтын амралт зориулаад дэлхийн соёлтой танилцах сургалтын арга хэмжээг зохион байгуулад байгаа байна. 2 сарын 4-өөс 2 сарын 25-ны хооронд энэхүү орон орны онцлогийг харуулсан орон орны багс багш нарыг хамруулсан энэхүү сургалтанд хүүхэд багчуудаа бас хамруулах боломжтой юм байна. Энэхүү сургалт нь Ханаа банкны дэргэдэх олон соёлт гэр бүл хүүхэд залуучдын одоо дэмжих төвд болдгийн байна. За энэхүү үйл ажиллагаанд Монгол Улс тоглоом наадгаа бидний байгууллагаас заалаа. За манай Журамт Монгол Улсрал Төрийн Бус байгууллагын Монгол тоглоом төслийн хүрээнд за хүүхэд багчуудад Монгол хөөр онцон тоглоомыг заалаа. Солонгос хэл дээр анх удаа хүүхдүүдэд хичээл зааж яаж тоглох, ямар аргачлалаар тоглох гих мэт үйл явцыг бид бүхэн нэг үрчлэн зааж сонирхууллаа. Тэгээд суралцагч хүүхдүүд маань ч гэсэн маш сонирхолтой, идэвхтэй оролцож бас хоорондоо өөрсөлдөж бас шагнал авсан байгаа. За энэхүү үйл ажиллагаанд маань бид бүхний зүгээс Монгол соёл тоглоом наадгаа бас таниулах, за өөр хойч ирээдүй бас Монгол хүүхдүүдэд бас өвлүүлэн үлдээх гэсэн зорилгоор энэхүү үйл ажиллагааг явуулж байгаа. За өмнө нь бол бүгд найрамдах Солонгос улсад байдаг Монгол сургууль дээр 2 удаа энэхүү сургалтыг хийсэн байгаа. За 3 удаагаа анх удаа Солонгос хүүхдүүдэд Солонгос хэл дээр энэхүү сургалтыг амжилттай зохион байгууллаа. За мөн та бүхэн ч гэсэн Солонгос улсад үйл ажиллагаа явуулж байгаа албан байгууллагууд бид бүхний энэхүү сургалтыг захиалan авах боломжтой байгаа. Та бүхэн Ханаа банкны дэргэдэх олон соёлт гэр бүл хүүхэд залуучдыг дэмжих одоо төвөөс зарлаж буй дэлхийн соёлтой танилцж ойлгох гэсэн энэхүү сургалт маань үргэлжилж байгаа. Дараа 7 өнөخت маань Вьетнам улсын одоо хоол сурах ийм одоо хөтөлбөр байгаа. Мөн одоо өөр улсын бас хөгжим тухайн улсын хувцс гих мэтлэн төрөл төрлөөр маш сонирхолтой сургалтууд явагдаж байгаа. Энэ сургалтанд баг болон дунд ангийн хүүхдүүд маань хамрагдах боломжтой байгаа. Эцэг эхчүүдтэйгээ зүг. За энэхүү хичээл маань Солонгос хэл дээр явагдаж байгаа. За энэхүү мэдээллийг та бүхэндээ хүргэж байна. Баярлалаа. Баяртай.